Интернетийг хэн эзэмшдэг вэ? Өнөө цагийн дэлхийн ертөнцийг интернетийн хэрэглээгүйгээр төсөөлөх аргагүй. Цаг хугацааны явцад интернет нь хүссэн хүсээгүй бид бүхний амьдралын нэгэн хэсэг болон хувирсан. Интернетийн тусламжтайгаар бусадтай асар бага зардлаар холбогдох олон нийтийн сүлжээний салшгүй нэгэн хэсэг болон хувирсан мемуудыг хүсснээр нь таалан сонирхох, өөрийн дуртай кино телевизийн шоуг хүссэн төхөөрөмжнөөсөн хаа байгаа газараасан үзэх. Харин зарим нэгнийхэн хувьд мөнгө олох гол хэрэгсэл байдаг бол нийгмийн тодорхой цөөн хэсэг бүлэг хүмүүсийн хувьд өөрсдийнх нь хууль бус үйл ажиллагааг явуулах таатай орчин. Үүнээс гадна хамгийн аюултай нь пропаганда буюу үзэл сурталын асар хүчтэй зэвсэг болон хувирах нь ч бий. Чухам хэрхэн хэрэглэхээс л энэ бүхэн хамаарна. Тэгвэл интернет гэж энэхүү хүчирхэг зэвсэг бүхэлдээ таны гарт, таны удирдлагт ор байсан бол та юу хийх байсан бол, хэрв бүх зүйлс тийм байсан бол та хэр зэрэг хүчирхэг нэгэн болон хувирах бол мөн энэ бүхэн үнэхээр боломжтой гэж үү? Түүхийг сөхөөд үзвэл 1969 онд интернетийг хамгийн анх Америк нэгдсэн улс цэрэг дайны зориултаар зохион бүтээсэн гэж үздэг. Тухайн үед Калифорни мужид байсан цэргийн компьютеруудыг Юта мужид дахь армийн компьютеруудтай холбосноор интернетийн үүсэл хөгжил тавигдсан түүхтэй. Америк нэгдсэн улсын зэвсэгт хүчин компьютер хооронд мэдээлэл дамжуулах арга судлаж байх үедээ нэг компьютерыг өөр компьютертэй холбох найдвартай сүлжээг зохион бүтээсэн нь ARPANET хэмээн нэрлэж байв. Харин компьютеруудыг хооронд нь холбдог энэхүү сүлжээ цаг үеийн шаардлагаас хамааран 1980 оны үед интернет MileNet хэмээн хоёр хуваагдах шаардлага бий болов. Энэ ч утгаараа 1983 онд Америк нэгдсэн улсын батлан хамгаалах яам цэргийн нууц мэдээллүүдийг дамжуулах зорилгоор MileNet сүлжээг ашиглаж эхэлсэн байдаг. Тэгвэл хүмүүсийг хооронд нь холбохгүйс электрон шуудан бий болгох мөн мэдээлэл түгээх вебсайт байгуулах зорилгоор интернет сүлжээг 1990-ад оны үед Гүтэн дайны уур амьсгал намжих үедээ давхцсан олон нийтийн дунд түгээн дэлгэрүүлж эхэлсэн байдаг. Хэдийгээр интернет нь хүмүүсийг холбох, мэдээлэл дамжуулах хамгийн гол их үүсвэр мөн боловч хувь тааны онолт итгэгчд дэлхийн ертөнцийг захирдаг хүчирхэг гэр бүлүүд, нууц нийгэмлэгүүдийн удирдлагууд интернетээр дамжуулан бүхий л хүн төрлөختнийг өөрсдийн хүсэл зоригоор удирдан залах, тэдний бодох сэтгэх бүхнийг өөрсдийн хяналтандаа байлгах зориулалтаар интернетийг олон нийтийн дунд тараасан гэж үздэг. Сайтар бодоод үзвэл энэ бүхэн бас үнэхээр ч тийм байх боломжтой юм. 2018 оны 6-р сарын 30-ны байдлаар дэлхийн даяар интернет хэрэглэдэг нийт хүмүүсийн тоо 4.4 тэрбумд хүрч, эдгээр хэрэглэгчдийн дийлэнх нь Аз ТВ-с холбогддог бол Аз ТВ-ийн араас Европ ТВ удаалдаг байна. Түүнчлэн одоогийн байдлаар манай гариг дээр интернетийн аюулгүй байдлыг хариуцсан ажилтдаг нийт 7 хүн байдаг гэх албан бус тоо баримт бий. Гэвч эдгээр хүмүүсийн нэрс болон зүс царай туйлын нууцлалттай байх бөгөөд энэ хүмүүс бүгд дэлхийн өнцөг болон бүрт өөрөөр газарт аж төрөн амьдарцгаадаг байна. Тэд интернетийн аюулгүй байдал болон тогтвортой ажиллагааг хангаж, хакеруудын дайралтаас уг сүлжээг хамгаалдаг гэх. Мөн эдгээр хүмүүсийн хин нэг муу санаад хүмүүс өөрсдийн иргэшил оруулбол дэлхийн нийтийг хамарсан интернетийн сүлжээнд асар том доогдол үүсэх эрсдэлтэй учир тэдний хувийн мэдээллийг нууцын зэрэглэлд байлгадаг байна. Тэгвэл мэдээч интернет гэдэг энэхүү зүйлийг хин нэгэн удирдан эзэмшдэг байж таарна. Харин эдгээр 7 хүмүүс интернетийг эзэмшдэг гэж ойлгож болох уу? Хэдийгээр энэ нь яригтай асуулт боловч хариулт нь мэдээж шүүгүй. Ер нь дэлхийн нийтийг хамарсан энэ хүчирхэг сүлжээг чухан хэн эзэмшиж, үүний ард хэн байдаг бэ гэх асуулт өнөөдрийг хүртэл нууц хэвээр байна. Гэхдээ компьютерийн шинжлэх ухаанаар дэлхийд тэргүүлэгч зарим корпорацууд мөн энэ төрлөөр үйл ажиллагаа эрхэлж судалгаа хийдэг зарим эрдэмтэд үнэнтэй харьцангуй ойр байж болох үс хариулт өгсөн юм. Интернетийг хэн эзэмшдэг вэ? Хариулт нь бол хинч биш. Учир нь та интернет гэх зүйлийг хөдөө аж ахуйтай зөвлөж болох юм. Хэн хөдөө аж ахуйг эзэмшдэг вэ? Хөдөө аж ахуй гэж ер нь юу вэ? Энэ нь хариулахад баг зэрэг эдрээтэй. Хөдөө аж ахуй гэдэг нь өөрөө дан ганц ойлголт биш бөгөөд энэ салбарт үйл ажиллагаа явуулж буй олон сая фермер болон тариачид, хөдөө аж ахуйн дэд бүтцийн салбарт ажилладаг ажилчид, шаардлагатай трактор болон бусад бүхий л тоног төхөөрөмжүүдийг үйлдвэрлэгч томоохон үйлдвэрүүдгээд энэ бүхэн нийлж байж хөдөө аж ахуй гэх нэгэн цогц ойлголтыг бий болгодог. Дэлхийд эрэх бүх тариан талбайг ганц хүн эзэмшдэггүйтэй адил интернетийг цор ганц хүн эзэмшдэггүй яаж? Интернетийн үйл ажиллагааг тогтвортой явуулахын тулд дэлхийн тэргүүлэгч гүрнүүдийн төр засаг хийгээд томоохон корпорацууд дата базаас авахуулаад асар их бүтээн байгуулалтуудыг хийж гүйцэтгэсэн. Эдгээр бүтээн байгуулалтууд нь төрийн болон хувийн хэвшлийн олон мянган байгууллагуудад харьяалагдана. Дата домайн дээр тулгуурлан вебсайт ажилуулдаг хүмүүс, интернетийн гигантууд болох Google, Facebook корпорацууд
Шилэн кабель болон утасгүй интернет түгээгч аж ахуйн нэгжүүд гээд бид бүгд нийлэн байж интернетийг бий болгодог. Яг л хөдөө аж ахуйгийн ойлголт хэрхэн бий болдогтой адил. Гэхдээ энэ бүхний ард ямар нэгэн нууц байгаа нь ойлгомжтой. Магадгүй би хэтрүүлэн хардж байж болох юм. Учир нь олон сая хүмүүсийн хамтын хүчээр хөдөө аж ахуйн салбар үүсэн бий болсон боловч энэ салбарын өгөгдөл болох жимс ногоо, ан амьтан, газар дэлхийн чухам хүнд харьяалагдах вэ? Ингээд бодвол энэ бүхний эзэн мэдээч байгаль. Эсвэл магадгүй бурхан гэж байдаг бол бурхан байгаль дээрх энэ бүх өгөгдлийг бий болгосон байж таарна. Тэгвэл интернетийн хувьд яг л үнтэй адил. Интернет сүлжээг ашиглах иргэд болон энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг олон сая хүмүүс, аж ахуйн нэгжүүд, дата базууд хамтран интернет гэх цогц сүлжээг бий болгож бүрдүүлж байгаа боловч энэ сүлжээг бүтээсэн бүтээгч буюу интернетийн бурхан тэнгэр нь хэн байж болох вэ? Ямар ч байсан хэн нэгэн эзэн битээ гэдэг нь хэн бүхэнд ойлгомжтой. Гэхдээ энэ асуултын хариулт үрд мөх хивээр нууц үлдгийгч үгүйсэхгүй. Харин суутнууд хэлэхдээ мөнх зүйл гэж үгүй гэдэг.